Live, nie? Forse ci si posso. Facebook тэрник. Наан чи болохоор 5 цаг болж байгаа те. Тийм, яг 5 цаг болж байна. За. А Facebook дээр Окей, Facebook дээр бол ханагдаж байна. Бодлого юм шиг байна. Яг. За, сонь сайхан байцгаа хүмүүс арай цөөхөн байх шиг байна. Сонь сайхан юу, ажилланд ажиллаа. Ажилтай байгаа. Хүмүүс Friday night гэдэг Аа, хамт бас хүлээж ажилласаар байна байна. тийм ээ. Одоо энэ Австралид чи хэдэн цаг болж байгаа вэ? Энд одоо daytime-аас шилжээд 7 болж байна. Тийм. Хэр нь бол 2-оос 3 цагийн зэрэгтэй. Оройн 7 явжтэй тийм ээ. Тийм. Аа, Өнөөдрийн семинараар манай Инод юу лээ? Бөртиг танилцуулах байгаа тийм ээ. Тэгээ, ерөнхийдөө нэг self supervised гэдэг ганц хоёр. Амжилт хоёр, амжихгүй бол ганц бортыг яриад л ер нь дуусгах та. Тэр нэг сонирхолтой загвар байгаа. Ялангуяа сүүлийн лекцийг хүмүүс үзсэн бол энэ нөгөө attention is all you need гэдэг нэг paper өгүүлэлт 3 жилийн өмнө, 4 жилийн өмнө гараад ерөөсө шуугиан тарьсан. Тэгээд өчигдрийн лекцийг үзсэн хүмүүс ойлгосон бах. Энэ юу transformer гэдэг одоо тэр бортын үндсэн суурь болсон моделийн санах хон хэсгийг нь Монгол хүн тэр самдаа манай сайн баяр маань ах юу PhD-г оюутан байхдаа гаргаж ирсэн 2015 онд гаргаж ирсэн пепер байгаа. Тэгэхээр юу гэдэг нь одоо энэ дэлхийд даяар шуугиан болоод байгаа моделийн маш чухал нэг компонентийг Монгол хүн гаргаж ирсэн гэж ер нь их бид нар мэдэх хэрэгтэй гэж бодод. Тэр утгаараа өнөөдрийн семинар бол маш сонирхолтой, бүгдээрээ илүү анхаарал тавьж сонирхороо гэж хэлээ. Тэгээд тэрнээс өмнө манай бэлгээ маань тэмцээний талаар бас нэг нэмэлт зар хөрөх байгаа тийм. Тэгэхээр микрофон эхнээс нь түр бэлгээдээ шилжүүлэх үү? За тэгээд би нөгөө өөрийнхөө юун дээр бас цаг маань хэтрээд бас тэмцээнийхээ талаар бас нөгөө сайн тайлбарлаж бас чадаагүй хэсгүүд байсан. Тэгээд бас энд мэдээг хүмүүс бас байж магадгүй. За бид нар энэ зуны сургалтынхаа хүрээнд ямар ч байсан бас өөрсдөө тий яг нь семинар явж байгаа ч гэсэн бас нэг юм миний хувьд бас нэг тэмцээнд оролцож бас хэм мэдэж сурч ирсэн болохоор энэ зуны сургалтаар заавал тэмцээн зохиоё богино хугацаанд. Гэхдээ сургалтын шинж чанартай тэмцээн зохиоё гэд за зуны сургалтын хүрээнд энэ хоолны зураг яллах гэд энэ чаленжийг зарласан байгаа. Тэгээд та бүхэн бас ороод явж байгаа гэж бодож байна. Аль хэдийн ерөнхийдөө бол хүмүүс маань ороод сабмишн хийгээд эхэлсэн байгаа. За богино хугацаатай байгаа. Та бүхэн анзаар бол одоо 4 өдөр гэж 5 өдөрт байна. За тийм байгаа. Тэгээд энэ тэмцээний талаар бас нөгөө каглиг бас сайн мэдгүй хүмүүс байж магадгүй. Тийм болохоор цаан одоо зөвлөгөө гэх юм уу? Яаж оролцохлаар ярилцъя гэж бодсон. За энэ тэмцээн маань ерөнхийдөө бол сайн хэллээ. Яг энэ хоолны зураг нийт 25 юм одоо англилт зургийг ялах юм тэмцээн байгаа. Хоолны зургууд энэ жишээл нэг юм тэхүү те янз янзын хоолны зургнууд байгаа. Нийтдээ нэг 6000 тренинг дата яг тест хийх 4000 зурагтай энэ тэмцээн явагдаж байгаа. За тэгээд энэ ямар ч байсан хүмүүс нөгөө бид нар дандаа коллаб дээр энэ тэмцээн маань ерөнхийдөө нөгөө семинар яваад байсан. Хүмүүс коллаб бас ашиглахаа явьж байгаа. За бас каглийн хувьд өөрөөсөө бас коллабын бэкграунд те өөрөөсөө бас юм ноутбуктэй байгаа. Тэгэхээр заавал коллаб дээр биш шууд энэ каглийнхаа платформыг ашиглаад бас энэ тэмцээнийхээ дата автоматаар уншаад явах боломжтой байгаа. За тэгээ миний хувьд бас энэ ихний baseline гэж загварыг гаргацсан байгаа. Одоо дөнгөж шинээр эхэлж байгаа хүмүүс бас шууд тэмцээнд оролцоход бас чангаж магадгүй гэд baseline бас энэ кодо тавьдсан байгаа. Тэгэхээр энэ кодыг эхнээс нь энэ дагуу одоо жишээ нь тав харж бол энд зарим өөр хүнээс харах юм бол copy and edit гэж байгаа. Тэгэхээр тэр товчийг дараад хуулж аваад өөртөө submission хийж байх болохоор байгаа. За тэгээд түрүүн хэлсэн хоолны зургуудын хувьд бол за энэ жоохон жижиг харагдаж байна. За ер нь нэг иймэрхүү янз янзын хоолны юм зургнууд байгаа. Тэгэл 25 ангилалтай ангилах хэрэгтэй гэсэн үг. Task юм дий. Тэгээд энэ кодыг та бүхэн аваад ажилуулад үзээрэй. За collab дээр яг шууд суулаад оруулах гэсэн болохгүй байна гэд
хүмүүс бичсэн байсан. Манай discussion хэсэг дээр байсан байна. За хараадах юм. За энийг болохоор би бас туршиж үзсэн. Яг оруулах гэсэн чинь хорхон л зург нь ороод лээ. Тэгээд тийм болохоор та бүхэн эхлээд датагаа эндээсээ татаж аваад за энэ calculus-гээсээ датагаа тий энд чинь ерөнхийдөө ингээ фолдерор байгаа тий. Тэгэхээр фолдерор нь татаж аваад драйвер руу ч юм уу оруулангуудаа драйвасаа шууд одоо collab руу оруулж ирээд ашиглах боломжтой байгаа. Тэгэхээр заавал одоо за энэ calculus notebook-ыг ашиглахгүйгээр л тэгж явж болно. Аль алийн юм бол ашиглах юм боломжтой байгаа. За тэгээд энэ тэмцээнд идэвхтэй оролцоорой. Богино хугацаанд байгаа бас. За тодорхой хэмжээний бас бид нар шагналыг төлөвлөсөн байгаа. Тэгэхээр ийм гой сонирхолтой тэмцээн болохоор байгаа шүү. Идэвхтэй оролцоорой. Чимээр 7-д явж байгаа мгүй. Аа энэ шүү. Би нөгөө baseline гаргаад миний энд одоо энэ та бүхэн орох юм бол хоёр код хүмүүс энэ дээр бас өөрсдийнхээ одоо хийж байгаа юм public тавьж болно. За энэ baseline гэдээ яг энэ да код гэж ороод baseline гэсэн хэсэг дээр миний код байгаа. Энэ кодыг ашиглах юм бол та бүхэн одоо 36% ерөнхийдөө наривчлалтай байгаа. Тэгэхээр энэ notebook-ийг тэгээ энэ бол accuracy явж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө одоо жишээ нь те 100 зургийг байхад бид нар 36-гийн зөв ангилж яах гэсэн. Аа тэгээд одоогоор тэрбум байранд явж байгаа залуу маань болохоор 76% таа. Тэгэхээр одоо 100 зураг байхад 76-г нь бол зөв ангилт нь хийчихэд байна гэсэн. Тэгэхээр хэдэн ангилал хөрүүлж байгаа лээ хөө? 25 ангилалтай байгаа. Нийтдээ дата маань яг тэнцээ багтцсан нь те. Тэгээ энэ удаа цэцгийн юм болохгүй тул дата маань яг balanced data байгаа. Гэтэ яг хоо та бүхэн тэрийг өөрсдөө бол мэдээж энэ өгөгдсөн бусад өгөгдлүүд байна. Нийтдээ ямар хуу ангиллын хитэн зург байгааг бол бас өөрсдөө бас хараад үзэх хэрэгтэй байна. Тийм тэгээд бүх мэдээлэл шаардлагатай мэдээллүүд нь бол орцсон байгаа. Одоо жишээ нь гол ашиглах одоо дата нь болохоор энэ train CSV гээд одоо энэ training гээд энэ folder энэ яг зиплэд оруулсан хоёр юу ингээ үссэн байлаа. Жохон миний алдаа гарсан байлаа уучлаарай. За тэгээд одоо чиний тренинг 01 гэдэг маа тий. За энэ зураг маань болохоор 14 гэдэг ангилалтай тий. Тэр нь бол одоо тайлбар нь байгаа. За ер чинь зургийг арч. За нэг юм одоо энэ чинь болохоор будаатай. Монголоор одоо будаатай гоорох юм тий. За энэ маань категоритой болохоор сая 14 гэж байна тий. Тэнгууд 14 гэдэг маань яг айл одоо rice fried гэдэг ийм ангилалтай, ийм хоолнууд байгаа гэсэн тайлбартай байгаа шүү. За тэгээд яг тэн тэнцэнлүү нэг үр дүнгээ явуулах нь болохоор энэ submission CSV гэдэг. Одоо энэ тестийн зураг маань аль ангилалт байсан бэ гэдэг энэ арын тоог нь нөхөөл тгээ явуулчих бай. За тэгээд та бүхэнд амжилт хүсье. Тэгтээ бас оролцоороо сонирхолтой бас тэнцэн байгаа гэж бодож байна. Тэгээд яг хинтиг жоохон бас Facebook дээр бичсэн байгаа. Гэхдээ ер нь бол өмнө ярьжсэн илүү deeper те илүү гүн модель ашиглах эсвэл тэр мэдээж байна. Хоёрт нь болохоор data augmentation гэдэг хэсгийг их яригадаг байгаа. Гэтэл тэрийг та бүхэн өөрсдөө судлаад data нь маань ер нь бол айгүй бага хэмжээтэй data байгаа. 6000 зураг гэдэг бол тийм хангалттай data бас биш. Тэгээ 25 ангил байгаа шүү дээ. Тэгэхээр data-га яаж улам ихсэх үү? Тэр талаараа судлаад үзээрэй. За тэгээ энэ тэмцээний хүрээнд бол модельийг бид нар ensemble байх ч юм уу pre-train model ашиглахгүй байх мах гэж тийм limit бол тавихгүй байгаа. Тэгэхээр pre-train model ч юм уу тий эсвэл одоо юу гэдэг ensemble модельийг хольж ашиглах ч гэдэг юм тэр бүхэн нээлттэй байна. За тэгээд та бүхэнд амжилт хүсье. Яаж submit хийдэг талаар гээд нэг юу ирсэн юм шүү дээ, тий? Submission-ийн загас ярьчих уу? Юу байна? Ерөнхийдөө бол гол хэрэгтэй юм маань ямар ч зүйл код руу ороод үзээрэй. Миний энэ baseline гээд байгаа энэ кодыг ашиглуулад үзэхээр нэг CSV файл гарна. Тэрийг ерөнхийдөө болохоор за энэ submit prediction гээд оруулчихна. За би үр дүнгээ оруулах хэсэг байна. За энд миний одоо оруулаад гарсан оноо маань энд байна гэх автоматар гараад ирнэ. Тэгэхээр энэ файлыг л гаргаж авангууд чинь угаасаа энд CSV файл апплод хийх хэсэг байгаа. Тгээ оруулчихна гэсэн үг. Аа тэгээд шаардлагатай мэдээллүүдийн ер нь бол бид нэр overview ч юм уу те дүрм энтер гээд бид нар бичсэн байгаа. Яаж манайха ч нөгөө шүү зааврын уншихгүй эхэлчихдэг штэ. Уул нь бол одоо жишээ нь бид нэр юу дөрвөн хүнтэй баг бол ер нь байж болохгүй байгаа. Макс нь 3 гэсэн байгаа. Гэтэл одоо энэ жишээ 4 хүн орсон байгаа болохоор бид нэ холбогдож таарна. Одоо 3 руу орчих гэж байна тийм ээ. За ийм асуудлууд байгаа шүү. Дөрмөө сайн уншаад тэнцэн дээр ороорой. За миний хэсэг ирнэ тэгээд уучлаа тасчлаа. За баярлалаа. Тэгээд бүгдээрээ тэмцээнүүдтэй тэмцээндээ идэвхтэй оролцоорой гэж хэлсэн. Тэгээд зя. Тэгээд шууд семинар руугаа
орох уу да тийм ээ. Тэгээ тэгээ. Окей. За энэ од микрофоныг шилжүүлье. За ярилаа. Би дэлгэсэн үү? Бол энэ од өөрөө нэмэх үү? Эхнээс нь. За одоо миний дэлгэс харагдаж байна тийм ээ. Одоо харагдчихжээ тийм. Аа за за. Би тийм ерөөсөө юу гал хараад ер нь ярих юм байна. Аха. Тэгээ ерөнхийдөө семинар бол өнөөдөр нэг хүчтэйэр лекцэн дээр ер нь яригдсан байх шээ хста. BERT гэсэн self supervised модулуудын нэг ялангуяа текст дээр ер нь ажиллаж эхэлсэн тийм модель гэн. Модель нь ерөнхийдөө нэг архитектур. BERT гэд тэрийг болохоор биднээс 2 орчим жилийн өмнө монгол хэл дээрээ сургаад тэгээд нийтэд ил тавьсан байгаа. Тэгээд тэр модель сургацсан байгаа модель одоо fine tune хийгээд бидний өөр нэг эдүүгээ гээд нэг мэдээний дата сет байгаа. Тэр нь болохоор мэдээний артиклууд байгаа. Тэрийг болохоор тодорхой сэдв рүү хөрвүүлэх одоо жишээ нь үүдэх чинь спортын мэдээ ч юм уу, эдийн засгийн мэдээ ч юм уу юу гэдэг тийм байдлаар ангилах таск юм. За тэгээд өчигдөр ерөнхийдөө лекцэн дээр бол нэлээд дэлгэрэнгүй ярьсан байгаа бах. Манай хоёр хөө самба симпай хэ тэнд хоёр маань юу яг академик чигтээс нь бүр яг онлайн ингээд сайн ярьсан байгаа учраас би өнөөдөр recap болгоод ерөнхийдөө нэг маш товчхон тэгээд амар нэгэн тийм high level одоо ойлгоход хялбар ямар нэгэн матсэд орохгүйгээр ерөнхийдөө товчхон тайлбарлал явуучаа. Тийм тэгэхээр ер нь ямар ч хамаагүй NLP одоо модель ингээд ер нь дата ингээд сурахад machine learning ингээд deep learning ингээд сурахад ямар нэг байдлаар тэр датага модельд ойлгох тийм хэлбэр рүү шилжүүлэх одоо хөрвүүлэх хэрэгтэй. Тэгээд яг NLP модельийн хувьд болохоор ерөнхийдөө нэг хоёр компонент байгаа юм. Хоёр хэсэгтэй. Эхний хэсэг нь болохоор яг language одоо жишээ нь text ороод ирэхэд тэрийг яаж илэрхийлэх вэ? Тэгээд модель руугаа тэрийг шилжүүлнэ тийм. Тэгээд дээд тал нь байгаа энэ task модель нь болохоор юу ч хийж болно. Одоо би жишээ нь text-ийг эрг сөрг гэж ангилдаг ч юм уу тийм. Sentiment analysis хийж ээ. Эсвэл юу гэдэм тухайн өгнүүдээс байршилтай холбоотой өгнүүдийг олох, өдөр судар өөрчлөж үүдэг ч юм. Мөнгө нэмэгдэх ч юм уу тийм. Гэх мэтлэн зүйлийг олох ч юм уу. Ингээд янз бүрийн NLP-ийн task-ууд, text-тэй холбоотой task-уудыг хийж болдог. Тэгэхээр эхний одоо миний төвлөрөх хэсэг бол энэ дотлын хэсэг боёо. Language representation-ыг ерөнхийдөө онцлон ярина. Тэгээд жоохон ингээд хэдэн жилийн өмнө буцаад ер нь хүмүүс яг яаж явдаг байсан байдлаар хальт ярихад бол bag of words гэдэг нэм техник үү. Энэ ерөнхийдөө 2013 оноос өмнө хүмүүс нэг юм байдлаар ашиглаж ирсэн. Тэр нь болохоор юу гэхээр одоо чинь this film is really dragged гэдэг кино ингээд нэлээд нуршилсан, сумжирсан гэсэн юм өгүүлбэр орж ирлээ гэхэд энийг бол зүгээр л тоолцдог байсан гэсэн үг. Одоо dictionary үүсгээд үг тус бүрт нь dictionary одоо тол бичиг үүсгэж байгаа гэсэн үг. Тэгэхээр эндээс харж байгаачлаа яг language дээр representation бол ерөөсөө нэг тодорхой юм шижиг нэг юм layer. Тэгээд хүмүүс хамаг цагаа одоо энэ task specific модельд нь fine tune хийж одоо энийг сайжруулж явдаг байсан байх нь. Тэгээ ерөнхийдөө ингээд текст ороод ирлэхэд модель бол ерөөсөө л юм бүгднгийн юм feature ч юм уу те тус бүрчлэн үг болгоно нэг feature болж орж ирж байгаа гэсэн. Тэгэхээр эндээс мэдээж зөндөө асуудал үүснэ. Энэ бол зөвхөн нэг статистик тооллого явцсан байгаа. Тэгээ энийг модель руу хөглөөр мэдээж performance бол бас тийм сайн гарахгүй. Тэгээ хамгийн том асуудал нь болохоор ерөөсөө утга санааны хувьд бол ерөөсөө ойлгох юм гэж боломжгүй байна. Зөвхөн л тоолж байгаа байдлаа модель төгцсөн байна. За тэгээд 2013 оноос хойшлоор бидний тодорхой хэмжээнд контекстийг ойлгодог болж ирсэн. Word to Vec хамгийн дөрөж гарч ирсэн. Fast text гэх бас Facebook-ээс The Globe. Эдгээр сэтгэлээр ерөнхийдөө өгөгдсөн үг байлаа гэхэд хоёр талын одоо чинь контекстийг нь харж агаад тухай үг predict хийдэг юм. Task нь бол агай энгийн. Гэхдээ neural network-ийн хувьд болохоор модель нь агай shallow одоо нэмгэн болохоор үрдэн бас тийм сайн байгаагүй. Гэхдээ ер нь бол нэлээд боломжийн ажиллаж эхэлж байсан. Тэгэхээр модельийг одоо л ерөнхийдөө vector space дээр ингээд иймэрхүү байдлаар тусгачиж болж байгаа юм л да. Өв тус бүрчлэн өөр юм гэсэн vector одоо тооны дарааллууд байгаа гэсэн үг. Тэгээд
Шин хоёр өгүүлбэр авъя л да тий. Шин this film really drag. Кино амар сүнжирсэн. Эсвэл кино амар тийм өөтгөхтэй байлаа гэсэн хоёр өгүүлбэр орж ирэхэд үг тус бүрийг witness vector дээр ингээд илэрхийлчин. Train model хийсний дараа vector дээр харуулж байгаа хэлбэр. За тэгээд ойролцоо утгатай үгнүүд бол ерөнхийдөө ойролцоо кластер нэгдээд тэгээд бусад үгнүүд нь ингээд сархаа бутархаа байна. Тэгээд ерөнхийдөө яг контекстээс бодоод ирэнгүүт dragged гэдэг нь сүнжирсэн гэдэг үг, boring гэдэг нь ер нь бол ойролцоо утгатай орж ирэхтэй байтал энд одоо чинь нэлээд хоорондоо зайтай байгаа юм. Тэгэхээр тухайн одоо өгүүлбэр яаж орж ирж байгаагаас хамаарад тухайн үгнүүдийн векторыг өөрчлөгдөх ёстой. Гэхдээ энэ дээр бол тийм боломж авахгүй. Word to work юм уу? Эдгээр модулууд word embed юм уу гэдэгээр зүгээр л нэг үгэнд нэг вектор л байдаг. Тэгэхээр ерөөсөө тэрийг тухайн акшнд бол өөрчлөх боломж байдаг. Тэгэхээр нэг хамгийн том асуудал мэдээж юу гарч ирнэ? Нэг үгийг нэг векторээр илэрхийлж байгаа бол одоо чинь ийм жишээн дээр I washed my dish гэд айгаа угаасан. А нөгөөх нь I ate my dish хоол ийцэн тэ. Тэгэхээр энэ дээр dish гэдэг үгийг болохоор зөвхөн нэг вектор илэрхийлж байгаа бол одоо энэ утган дээр бол жишээ нь хоёлоо нэг утгыг илэрхийлж үл ингэ болохгүй гэсэн. Биднес хоол яриад байгаа мó эсвэл ерөөсөө аль тав яриад байгаа юм те. Ийм их асуудал үүс. За тэгээд энэг шийдсэн асуудал нь болохоор одоо өнөөдөр миний танилцуулах гэж байгаа bird гэдэг модель. За тэрний бүр эхлээс нь ярил bird-с эхлээд bird бол яг ийм амар тийм novel бас idea биш байсан. Мэдээж өмнөх судалгаан дээр үнэлэгдсэн. Тэгэхээр cove гэдэг модель юу нэг л гарч ирсэн. Cove болохоор бас нэг юм elastic юм байсан модель. Elastic-ийг бол одоо бүгд хэрэгжүүлж байгаа тийм. Machine translation модель гэсэн. Тэгэхээр нэг хэллийг нөгөө хэл рүү encoder decoder хэсэгтэй. Тэгээд манай нөхдөд яасан бэ гэхээр encoder decoder сурагчаад machine translation task-ын дээр encoder decoder сурагчаад decoder-ийг нэрээсээ хаяад encoder аваад encoder vector representation хийгээд ашиглаж эхэлсэн байна. Тэгэ дэрн нь бол ер нь гайгүй ажиллаад эхэлсэн тийм. Дараа нь яг жилийн дараа орчим Elmo гарч ирсэн. Elmo болохоор бас элэст юм. Гэхдээ Elmo-гийн яг нэг гоё зохицуулсан юм нь болохоор LSTM-ийг одоо чинь encoder LSTM дээр ч юм уу ерөөс нь нэг чиглэл төрөл байсан. Одоо эхний үгнээс дараагийн үгээ ингээд predict хийх гэдэг ингээд явсан. Elmo дээр болохоор ерөөхдөө нэг shallow concatenation гэдэг хамгийн сүүлийн layer дээр урагшаа таамгласан, аргашаа таамгласан гэх хит state-д нэмээд predict гэж байгаа. Яг нэг урд хойдох нэг context-ийг бол тодорхой хэмжээнд ойлгодог. Тэгэхээр performance дахиад бүр өгсөд ирсэн байна. За тэгээд vector space-д contextual embedding-ийн ялгаа нь болохоор одоо яг өгүүлбэр яаж орж ирж байгаагаас хамаарад тухайн үгнүүд нь яг vector-ууд нь одоо тодорхойлогдно гэсэн үг. Word embedding дээр бол ийм fixed static байсан шүү дээ. Юусе өөрчлөгдөв. Тэгээд түрүүний хоёр жишээгээ авахд одоо чинь vector space дээр бол эдгээр үгнүүд одоо жишээ нэг тийм dragged бол door байсан бол одоо ойртой тэлж байгаа. Яг гэвэл утгын хувьд бол semantic хувьд бол энэ хоёр ойрлцоо болоод ирж байгаа. За ерөнхийдөө давуу тал нь нэг юмрхүү. Тэгэхээр trend бол одоо тийм 2013 оноос хойш ерөнхийдөө task specific model дээр хүмүүс амарх ажилдаг анхаарлаа тавьдаг гэсэн бол одоо ерөөсөө representation одоо энэ transfer knowledge-ийг ямар нэгэн байдлаар шилжүүлээд яг task specific model нь л ерөөсөө айгүй ганцхан layer ч юм уу тийм айгүй тийм straightforward амархан болсон байгаа. За тэгээд хэдүүлээ өнөөдөр Bert-ийг одоо ингээд юу семинар эхлэе. Яг энэ дээр зөвхөн хайлт архитектурын үзүүлсэн байгаа юм. Гурван одоо ялгаатай модель. OpenAI одоо GPT-3 гэдэг progressive model, generative model-од болохоор адилхан transformer архитектур хэрэгжилж байгаа Bert-тэй адилхан. Elmo бол LSTM байсан. LSTM болохоор үг ороод ирлээ гэхэд тэрийг embedding layer-т random vector өгөөд яванд энэ сурдна. Тэгээд тэрнээс LSTM provide хийн. Гэхдээ ингэж хоёр LSTM network одоо баг ингэ зэрэг суугаад. Тэр энэ бол амар удаан байсан. Тэгээд сүүлд нэг shallow concatenation буюу хоёр vector нэмээд дундслаач юм гэж илэрхийлдэг гэсэн. Тэр нь бол Elmo-гийн ерөнхийдөө contribution. OpenAI-аа болохоор transform ашиглаад generative network одоо үг орж ирлэхэд тухайн үгнүүд орж ирлэхэд дараагийн үг нь. Тэгэхээр энэ дээр нэг асуудал гарч ирсэн нь болохоор хэрэв яг тухайн үгцэн үгнүүдээс дараагийн үг нь predict хийгээд байгаа юм бол шин өгнөд одоо юу гэдэг чинь би Францад сурч байсан. Тэгээ би Францаар ярьдаг. Тэгэхээр хоёр дахь Франц гэдэг нь
хилийг ярьж байгаа тийм. Эхнийх нь бол усыг ярьж байгаа. Тэгэхээр энэ хоёр яг ямар алгатай вэ гэхээр яг зүүнээсээ баруун тийш явцсан одоо тийм. Ганцхан чиглэлээр сурагцсан бодлол энэ дээр асуудал гарч ирнэ гэсэн үг. Тэгэхээр яг тэр Франц хил гэдгийг бас ойлгох тэр контекст нь дотж байгаа гэсэн үг. А тэрийг нь болохоор борт бол ерөөхдөө шийдэж гисэн. Өчигдөр лекцэн дээр ерөөхдөө үтсэн байгаа хэрэг тэр маскинг гэдэг тухайн өгүүлбэр орж ирэхлээр дунд тавьсан нэг үгийг нь маск гэгээд тэрийг predict гэхээр. Тэгэхээр нөө bilingual одоо юу гэдэг нь bidirectional хоёр чиглэлийн prediction ерөөхдөө хийх боломжтой болчихж байгаа гэсэн. Тийм ерөөхдөө бортын үндсэн contribution-аль тийм. Тэг яг нь next sentence prediction гэдэг гисэн task од байгаа гэхдээ. Тэр бол тийм сонь биш. Тэгэхээр англи хэл дээр бол хэднээс бол бүр амар амар сайн ажиллаж байгаа гэсэн. Одоо ер нь Google-ыг power хийж байгаа нь бас BERT юм бодлоо. Мэдээж яг BERT өөрөө биш баг. Нилэн тийм compressed quantity жижигсгсэн тэгээд хурдтай ажилладаг хэсгүүд байгаа. Гэхдээ яг ганц хоёр репортууд одоо яг практик бодит амьдрал дээр гарсан жишээ нь тэгвэл жишээ нь юу гэдэг чинь те 65 дахин баг data set байна. Ерөөсө 100хан label-д дата сет ашиглахад боломжийн үр дүнд хүрч ийн гэх мэтлэн үр дүнд гарсан байна. За за. Тэгээд одоо яг монгол хэл дээр энийгээ дуршин. Ер нь ажиллах нэг үе гээд. Юу, миний дэлгэц царагдчихж байгаа юм болоо? Хардж байна. Одоо тий. Одоо нэг юу коллаб гараад одоо. Аа, код харагдж байна тий, коллаб юм. Тий. Коллаб харагдсан. Сетап гэсэн. Аа, за за би тий. Энийг л яг гэсэн. За, чир. Эндээс нь гарчий. Тэгээд энийг хоёр тарч. Энэ юу код юун дээр ч юм уу оруулсан байгаа ёо. GitHub руу ч юм уу. А би арай амжааг байгаа. Гэтэ угаасаа шууд өнөөдөр хийгээ явахд бол жоохон хэцүү. Тэгэхээр өнөөдөр сайхан тайлбарлаа явуучих. Тэгээд ганц хоёр таск өгнө. Тэр бол ерөөсөө энийгээ жоохон өөрчлөл явах юм хөө таскууд. Окей. Alright. Жоохон амсах уу? Арай жоон жижигхан авчихна. Тийм үү. Миний бол хамгийн том билэгц. Хурднаас болоод нэг жоохон бүрлцээд ирэх байхгүй. Тэн гот зуумийн ч юм уу хийх боломж байгаа юу? Томруулах гэдэг нь нөгөө нэг зуумийн хийхэл. Инглээр яаж вэ? Аа тий, инглээр. Аа, дадвар юм болчих. За за, би инглисгээд нэлээд жоох юм өгөөл явах. За яг. Би нөө ёо трек бэдэр яадаг юм. Зуумийг яадаг юм. Окей. За, семинар тоори. Эхлээд runtime-а GPU эсхийг шалгаад Nonos GPU болохоро дараа үзэх юмш. Тэгэхээр үндсэн 3 data set ашиглана. Package ашиглана Python-ийн transformers энэ дотор болохоор за transformer-ын талаар дараа бүр тухтай яри. Яг энийгээ дуусгачаад эхлээд шууд семинар ярьч. Тэгээд transformer-ын дотор бол мэдээж архитектурууд байгаа, BERT merge гэсэн бүх юм өөрөө бэлэн байж байгаа. Айгүй ажлыг хөнгөвчлээ. Тэгэхээр өнөөдөр яг семинарын хэсэг бол баг одоогийн 30 минутын дотор дуусчих байх. Thanks to transformer. Тэгээ дараагийнх нь болохоор sentence base гэдэг энэ болохоор өгүүлбэрийг нөгөө tokenize хийхэд ашиглах тийм library байгаа. А нэгэхээр byte pair encoding дээр ашигладаг. Арай жоох өөр үг бүрчлэнгээр залахгүй. Гэхдээ яг утгатай хэсгүүдийг нийлүүлдэг юм уу тиймхүү library ашиглана. А сүүлийнх нь болохоор data sets гэдэг. Одоо эндээс бид нэс тэр эдүгэгийн data set-ийг хуулж аа. За эхлээд энийгээ суулгах чи. За step явчлаа. Дараа нь энэ кодыг ашиглаад бидний ер нь энэ transformer амжилттай суусан буу юм гэдгийг хэсгийг шалгана. За өгүүлбэр ороод ирэхлээр sentiment analysis task хариуг нь гаргаад ирж байна. За дараагийн line болохоор data sets гэдэг library байгаа. Тэндээс load data set болон load metric гэсэн хоёр функц юм уу, функц хойн тэрийг татаад авъя. Data set гэдэг нь ерөнхийдөө data set-үүдийг
Тэгээ одоо яг энэ Hagen Facing Transforms гэдэг library дээр яг ингээд хамтарч ажиллах тийм data set. Гэхдээ яг нь тусдаа ашиглаж мэдээж болно. Data set дотор л хэсэг бүсийн data set. Аа зөв. Тэгээ баг өөрөө data set-ийг ч гэсэн бүртгүүлж болох нь шүү дээ, тий. Тийм би яг тэргээр нь дагаад эдүүгээгээ data set өнөөдрийн ашиглах data set-ийг тэгээ нээшээ хийсэн байгаа юм. Тэгэхээр ерөөсө 2-3 line ашиглаад data set-ийг өөрийн компьютер дээр татаад тавьчихсан гэсэн үг. Энэ бол link нөгөө. Тий. Баг NLP data set гэдэг. Okay. За тэгэл ерөөсө дараагийн line бол энэ. Data set нь load data set эдүүгээ. За, data set ер нь бол жоохон уншиж байгаа. Би өмнө cache хийсэн болохоор тэндээс шууд уншаад айгүй урт урт явж байгаа. Энэ warning бол хамаагүй. Яг тэгвэл энэ дотор байхгүй. Cloud-ээр бид нэс угаасаа ашиглаагүй. Энийг зөвхөн remote-ээр татах хэрэгтэй. Тэгээд эндээс татж байгаа гэдэг нь энд хадгалагдсан байгаа гэдэг нь энд харагдчихна. Тэгэхдээ яг GitHub-оос авсан энд харагдчих. Тэгэхээр яг ийм хэм мессеж харах хэрэгтэй шүү. За тэгээд data set-ийг шалгах. Data set дотор ер нь юу байгаа юм бэ? Тэгэхээр data set нь хоёр хэсэгтэй юм байна. Data set маань train болон test гэсэн үндсэн хоёр хэсэгтэй. Training data set нь болохоор ойролцоогоор 60,000 орчим news article үүтгэлээ. Мэдээний article байгаа юм байна. Тэрний хажууд label буюу одоо хариу нь. Тэгээд news article нь өөрөө. Тэгээд яг адилхан юу бүтцээр test data set. За чинь нэг example-ыг энд харуулсан байна л да. Надаа train data set-ийн нэгдүгээр одоо iteration юу гэдэг вэ? Нэгдүгээр article-ийн хариуг нь юутай? Нэгдүгээр article-тэй өгөө гэсэн command өгөхөд энэ data set-ийн маань label-ууд нь болохоор одоохондоо encoded байгаа. Би гэхдээ бүрэн list-ийг нь бас харуулъя. Ер нь бол баг эндээсээ бас харчиж болно. Дөгэй. Китап дээр нь байгаа юм лөө. За ямар ч байсан encoding хийгдсэн байгаа. Гэхдээ энэ бол одоо нөгөө нэг спорт байна уу, юу байна уу, эдийн засаг байна уу гэх мэтлэн ингээд encoding хийгдсэн байна. За дараагийн line нь болохоор transformer гэдэг library-аас байгаа. Гол хэсгүүд нь auto-tokenizer, tokenize хийх хэсэг. Masked language-ийг import хийх хэсэг. Өнөөдрийн манай гол task буюу орж ирсэн цуваг classify хийх хэсэг. За нөгөө юм болохоор зөвхөн тусламжийн argument функцэд байна. Class байна. За тэгээд tokenizer бол ерөөсөө ийм байдлаар татавчна. tokenizer.pre-from-pre-train гэдэг аль хэдийн сургацсан байгаа модель. За тэгээд энэ хэсэгт бол яаж өгөх хэрэгтэй вэ гэхээр хэдүүлээ Hagen Facing models руу оръё. Тэгэхээр Hagen Face data sets. Тэрүүн би эдүүгээ энэ дээр харах хэрэгтэй гэж. Энэ data set бол одоо чинь эдүүгээгээд энд ороод ирсэн юм тийм үү? Эдүүгээ дэлгэрэнгүй мэдээллийг эндээс ингээ авчиж болно. За ер нь Монгол гэдэг чинь үү тийм. За модель хай. Монголын гээд хахад 11 одоогоор 11 орчим хилэрч гарч иж байна. Тэгээ сонирхолтой нь болохоор энд за энэ бол тугаах биднээсээ хамтарч сургасан модельүүд байна. Альберт бас жишээ нь сургасан байгаа юм. Баяр цогт гээд хүн сургасан байна. Тэгээд BERT бол ерөөхдөө дөрвөн хэсэгтэй байгаа. BERT base гэдэг нь 12 layer-тэй transform архитектуртай layer-тэй модель. Тэгээд BERT large нь 24 хамаагүй том юм модель байна. Би layer-ууд энэ талаар одоо утгагүй ярина. Тэгэхээр тийм Монгол контентууд бол ерөнхийдөө модельуд байгаа гэсэн үг. Одоо жишээ нь энэ дээрээ дарахад оо ерөөсөө сайн кодууд ингээд зааврууд нь шууд эхлэхэд ингээд бэлэн байж байгаа гэсэн үг. Айгүй амар болгоцсон байгаа. Энэ ерөөсөө амар нэг нэгээр нь ороод авах шаардлага байхгүйгээр зөвхөн бэлэн auto tokenizer-ийг ашиглаад
сурах яаж нэ модельээр нь харчиж байна. За тэгээд өнөөдөр болохоор би энэ uncased bird base Mongolian uncased ашиглана. За tokenizer болохоор яг саяних шиг this out сурахчиж байгаа. Би төгс тоги гэдэг нь specifically define яг тусгаж өгсөн байгаа энэ дээр. За тэгээд tokenizer гэдгийг хэвлэхэд бол энэ дээр tokenizer alpha-аас хэвлэгдсэн хідэн одоо token vocabulary thing одоо үгийн сангийн хэмжээ гэх хэмжлэн төсөлмжөөнүүд нь гарна. За tokenize хийж үзье. А би хоёр өгүүлбэр өгсөн байгаа. Сайн байна уу? А нөгөө төгсөл энэ бол хоёр дахь өгүүлбэр гээд. Тэгэхээр tokenizer маань болохоор өөрөө яг bird-тэйгээ хамтарч ажилладаг байх шээ. Тэгэхээр tokenizer-ийн бэлдсэн байдал нь болохоор эхлээд өгүүлбэрийг өгнөдөд хуваагаад тэгээд тэрийг encoding хийн. Ямар нэгэн тоо байдлаар илэрхийлж чинь гэсэн үг. Тэгээд энэ дараагийн layer-т болохоор encoding embedding layer-т очино. За тэгээд нөө өчтөрөөр хэрэ яасан бол sequence transformation layer sequence гэдэгийг сайн мэддэг болохоор биднес нэг тийм embedding layer дээр болохоор юм sequence-ийг зааж өг specifically define хийх хэрэгтэй. За тэгэхээр энэ тохиолдолд бол юу гэсэн үг вэ гэхээр эхний энэ өгүүлбэрд нь эхний өгүүлбэр гэдэг 0-оор нэг илэрхийлж байгаа. Эдгээр өгнүүд нь энэ өгнүүд нь эхний өгүүлбэр удаах нь хоёрдугаар өгүүлбэр гэдэг юм хэв байдлаар. За attach mask одоохондоо шаардлагагүй. За дараагийн функц мань болохоор мэдээг tokenize ийм функц байгаа. Зүгээр wrapper бичээд өгсөн. Тэгээд тэрэн дээр болохоор хоёр important одоо хамгийн чухал хэсэг байгаа. Truncation гэдэг нь болохоор max length-тэй холбоотой. Тэгэхээр ямар ч өгүүлбэр одоо жишээ нь орж ирсэн 128 токенэр тасалчихна гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо юу гэдэг юм бидний тохиолдол бол мэдээ бол юу гэдэг юм айгүй урт байгаа шүү дээ тийм энэ чинь 20 30 юм өгүүлбэртэй а тэндээс эхний 128 л үрсэн тасал авчихсан гэсэн үг. Тэгэхээр мэдээж бол учир дутагдaltaй. Гэхдээ би энд альбаар ингэ 128 гэсэн яг тэгэл өнөөдөр сурахад арай хэлбэр байх үднэс. Тэгэхээр өөрөөр хэлбэл нэг мэдээг ямар ч мэдээ ороод ирэхэд нэг эхний 2-оос 3 өгүүлбэрийг нь ашиглаад тухайн sentence-ийг ерөөхдөө илэрхийлж чадах гэсэн гэдгээр 128 гэдэг нь токенийн тоо гэсэн үү те сая. Тэгээ одоо өөрөөр хэлбэл би сайн байна уу гэж өглөө шүү дээ те. Яг үг биш л те энэ нэг subword гэдэг те одоо яг утгатай эсгүүд ч юм уу ингээд neural network бас сургацсан нэг тийм хэсэг байгаа. Тэрийг л ерөөсөө 128 гэж байна. Тэгэхээр нэг ойролцоогоор 3-аас 4 өгүүлбэр үсрээд болчихж байгаа гэсэн үг. Гэхдээ ер нь бол их давгүй яг л эхний 3 4 өгүүлбэрт л ерөнхийдөө тухайн article ер нь танигтаад эхэлнэ. Тэгэхээр боломжийн тоо гэж би бодож байна. За дараагийн line дээр болохоор data set-ийг энэ функцтэйгээр map хийгээд бүгднийг нь одоо хөрвүүлчихнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл өгүүлбэрүүд байгаа. Тэднээсээ яг энэ тоонууд руугаа яг энэ байдлаар хөрвүүлчихнэ гэсэн үг. За энийг өгүүлчихье. За энэ жоохон цаг авах юм шиг байна. Ойролцоогоор нэг 2 минут. Тэгэхээр асуулт масуулт байгаа бол асууж болно шүү. Тоогоор асуулт авахгүй юм. Би яг нэг чи дээр нэг sentence piece import гэдэг юм уу? Тэрийг би юунд ашиглах гэж байна? Тэрийг одоо ингээд ашиглаад ирсэн байгаа шүү дээ. Хэдүүлээ tokenizer. За тэгэхээр наач юу burst-ийн transformer-ы өөрийнх нь юу биш байсан tokenizer нь? Тий, тэр нь болохоор өөрийнх нь болохоор sentence piece-ийг суулгасан байх шаардлагатай. Яг бол биднес Монгол burst-ийг суулгахдаа sentence piece-ийг ашиглаж суулгасан байхгүй юу? Аа зөв зөв. Тэгэхээр transformer-ын tokenizer-ыг ашиглахын тулд sentence piece-ийг ч гэсэн бас import хийх хэрэгтэй гэсэн үг юм байна тийм үү? Тий, биднес энэ тохиолдол гэсэн. Аха. Тэгэхээр яг асуудал юу байсан бэ гэхээр англи хэл дээр бол нөхдөдлөөр bird encoding гэдэг өөрсдийнх нь тэр byte pair encoding ашигласан байсан. А тэгэхдээ асуудал нь юу байсан бэ гэхээр тэрийг нь өөр хэл дээр ашиглах боломж байсан. Дөнгөж тухайн үедээ хэрлээс ихтэй. Тэгэхээр биднээс асуудал гарсан хэсэг нь болохоор оо яг кодыг нь бэлэн ашиглаж болохгүй юм. Яг tokenizer хэсгүүд нь бол биднээс өөртөө тодорхой хэмжээг сургаад ашиглах хэрэгтэй байна гэдэг. Тгээс сургаж ирсэн байна. Би accidentally extra тарчлаа. За ямар ч энэ болцолоор дууссан гэж ойлгоё.
би зөв ойлгоч буруу ойлгоч чи burst дээр дараа л хамаагүй болохоор тэр token type ID-г оруулж ирж байгаа гэсэн штэ. Тэр дараа л хамаагүй гэдэг нь үгүй л үеийн хувьд тэгж ярьж гинөө те. Тэ. Уга олон өгүүлбэр байхад энэ өгүүлбэр энэ хоёр өгүүлбэрийн аль нь ямар дараалтаа мбэ гэдгийг нь бид нэр мэдэхгүй гэж ойлгоо. Тэ. Яг трансформер дээр чинь яг үндсэн хэсэг нь бол multi-head attention байгаа. Multi-head attention чинь зүгээр л self attention тэ. Тэгэхээр одоо юу гэдэг чинь өгнүүд ороод ирлээ гэхэд биднес ямар нэгэн байдлаар revey одоо юу гэдэг нь хийгээд жинлээ гэсэн үг тэ. Дахиад арай нэг better одоо сайжруулсан хөлбөрийг л гаргаж ирэх гэж байна тийм. Тэгэхээр attention self attention чинь болохоор үг бүрийн өөрөө өөртөө ингээд arithmetic үйл хийгээд одоо чинь нэгдүгээр үгийг хоёрдугаар үгтэй илэрхийлсэн байдлаар нэгдүгээр үгээ дахиад гуравдугаар үгтэй дөрөвдүгээр үгтэй гих мэтлээ ингээд баахан arithmetic үйл хийж байгаа. А гэхдээ self attention болохоор LSTM хамгийн тэр одоо дутагдaltaй талыг засч өгсөн нь болохоор параллел хийх боломжтой болчихж байгаа тийм. Одоо жишээ нь санийх чинь бол нэгнээсээ ингээ хамаарлык болчихж байгаа. Үгнүүд ороод ирэхэд нэг зэрэг бүлдүүд шууд ийчих болно гэсэн. Self attention. Тэгэхээр тэрнээр бол дараалтыг бол мэдэхгүй байгаа. Контекстийг бол тодорхой хэмжээд авна. Гэхдээ дараалтыг бол burst дээр тэр position embed ингээд тэргээр ингээ зааж өгч байгаа юм л та. Тий, positional embed ингээд нэг Sinus cosinus ашигласан бас нэг юм өнтер гаргачихсан байхгүй. Харин тэрнтэй хамааралтай юу гэж бодсон байхгүй. Сая энэ чиний нөгөө нэг type ID гэдэг юг. А тийм тэрнтэй ашиглах. Тэрийг өгж байгаа шүү дээ. А тэрийг provide хийж өгч байгаа. Тэгснээр position embedding дээр суралцаад явна шүү дээ. А position embedding нь болохоор энэ тохиолдолд ийм 01 гэдэг юугаар өгж байгаа гэж ойлгож болох уу? Тий, тий, яг зөв. А зөв. Окей. За и дата сетэ хөрүүлээ дууссан юм шиг байна хэдүүлээ шалгая. За тэгээ яг адилхан дата сетийг адилхан тоонод байна тий. Тэгээд жишээ нь эхний өгүүлбэрийн ID гэвэл ингээ гараад байна. Тэгэхээр энийг хальт дата сетэд нь шалгах чинь. Data set. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ өгүүлбэр энэ дээр ихний арга гэсэн байна. За шаардлагагүй л тай. Энэ өгүүлбэр маань одоо тоо хэлбэр лөө ингээд шийдүүлэгдсэн байна гэсэн. Төрөний биднээсээ ашигласан sentence piece шиглэд. Sentence piece бол зөвхөн dictionary гэсэн үг шүү дээ. За нэг бол тэ. За энэ төр ач. За одоо хэдүүлээ юу яа. Энийг бас хальт ярих хэрэгтэй баг хэдүүлээ. За энэ линк нэг байгаа юм. Төгсдөгий Mongolian Bird гэдэг. Энд болохоор pre-trained модулууд байгаа. Одоо яг энэ masked language модулийг сургасан тэр модулууд байгаа гэсэн үг. Тэгэд одоогоор дөрвөн модул сургацсан байгаа. Cased болон uncased. Тэгэд bird base болон bird large гэдэг. За тэгэд cased uncased хоёрын ялгаа нь болохоор ерөөсөө л тухайн өгүүлбэр яг энэ бүтцээр яг тэр хэлбэрээр орж ирсэн үү? Эсвэл lower case ч одоо явах юм. Том үсгүүдээ ерөөсөө жижигхан болгоцсон л гэсэн үг. Тэгэхээр бүх үсэг жижиг хэлбэрээр орж ирж байгаа. Тийм л ялгаатай. Тэгэхээр энэ дээр болохоор performance-ийг бас биднес үзүүлсэн байгаа юм. Жишээ нь masked language model accuracy нь энд байна. Ойролцоогоор 70 орчим хувьтай. Жишээ нь өөрөлдөл өгүүлбэр ороод ирэхэд ямар нэгэн үгийг random-аар mask хийчихэд тэрийг тухайн контекст ойролцоо контекст одоо өгүүлбэрийн ашиглаад predict хийж байгаа нэг 70 орчим хувьтай. Тэгэхээр ер нь бол нэлээд боломжтой модал гэсэн. Тэгээд өчтөрийн lecture дээр тайлбарсан баг бас нэг task нь болохоор next sentence accuracy гэдэг. Next sentence prediction гэсэн task. Тэр task нь юу вэ гэхээр зөвхөн өгөгдсөн хоёр өгүүлбэр маань дараалсан өгүүлбэрүүд мөн үгүй гэсэн л юм. Тэгэхээр
Тэрнийх нь бол нэлээд өндөр байгаа. Яг бол таск нь өөр айгүй амархан таск учраас. За тэгээд анкейстийнх нь байна. За энэ модельлууд маань болохоор түрүүний трансформерсийн модельс гэсэн рүү аль хэдийн орсон байгаа. Тэгэхээр биднес ерөөсөө ингээл заагаад өгчнө гэсэн үг л дээ. Masked language модельийг in pre-trained хэсгээс татаад аваа л гэсэн шууд юм. Тэгэхээр энэ тийм Hugging Face-ийн энэ transformers library аа бүр гайхалтай. Яг үчилж гэсэн байна. За дараагийнх нь болохоор энэ дээр биднес юуг дуршиж байгаа. Түрүүний masked language модельийг ерөөхдөө дуршиж байгаа гэсэн үг. Тэгэхээр жишээ нь Монгол бол ямар нэгэн үг онцлогтой уус гэж жишээ нь өгүүлбэр орж ирлээ гэхэд хэрвээ манай language модель яаж ямар үгээр таах байсан болоо гэдэг ийм таск байгаа. Тэгээд энд үр дүнгууд нь харуулсан байна. Монгол бол таараа онцлогтой уус өдрлээ. Өдрөгсөн үгнүүд орж ирсэн байна. Interesting. За, тэгээд дараа нь болохоор хэдүүлээ юугаа? Sequence classification буюу өнөөдөр яг classification хийх гээд байгаа тэр модель pre-trained модельээс татаж оруулж өгье. За энэ дата авсан байна. За энэ дээр нэг анхаарал гарч ирж байгаа. За энийг товчхон тайлбарсан бас зүгээр баг. За энд яг юу болж байна гэхээр энд жишээ нь хийсэн байл та. Моделийн зарим одоо яг сургасан хэсэг одоо бидний хамгийн чухал хэсэг weights нь sequence classification-ийг одоо тэр архитектурыг датаж авахд ямар ч хэсэг орж ирсэнгүй гэсэн байгаа юм. Тэгээ яг альнийх нь хэсэг байг гэдэг нь энд заасан байгаа. Тэгэхээр энэ яг юу болоод байна гэхээр ер нь бол бид нэс ингээд ийм BERT ингээд сургацсан байгаа тийм pre-trained. Энэ маань болохоор өөрө трансформер ашигласан байгаа. Зөвхөн 12 layer гээд. Тэгэхээр бид нэс яаж ашигладаг вэ гэхээр одоо жишээ нь өгүүлбэр орж ирлээ гэхэд дээр нь ерөөсөө л бид нэс тийг ийм additional layer тавиад өгч нь. Одоо манайхаар бол dense layer. Тэгээ бизнеси хувьд бол энэ classifier. Тэгээд бизнес border дамжуулаад одоо яг сурсан байгаа модель бол энэ хэсэг. Pre-trained хэсэг нь. Тэгээд яг энэ line дээр юу болоод байна гэхээр sequence classification pre-trained. Тэгтээ энэ модель маань болохоор өөрөө language model байсан. Тэр дэтийн одоо энэ classification хэсгийг бол load хийж чадахгүй яг л угаасаа сургааг болохоор. Тэгэхээр биднес бол ерөөсө pre-trained weights үүдээ болохоор энэ хэсэгт л авч ийн гэсэн. BERT хэсэгт. Тэгэхээр энэ юу вэ гэхээр BERT маань ямар нэгэн өгүүлбэр орж ирлээ гэхэд ямар ч хэсэн дэше vector pass их боломжтой л гэсэн санааг л. За тэгэхээр яг тэр дутуу хэсгийг нь бол өнөөдөр мэдүүлээ сургах хэсэг тэр classifier хэсэг. Тэгэд ийм хэрвээ warning харуул энэ зүгээр expected угаасаа ингэж гарч ирнэ санаа зовлтгоо.
За тэгээд модель гэд бичгэд команд өгөхэд энэ дээр ерөөс архитектур нь тэр чигээр гарч ирнэ. Python-ын дотор л дээр хэдүүлэн нэг юм мэдчихэж байгаа. Тэгэхээр эхний import-ийн эхний хэсэг бол embed ингээд ямар нэг өгүүлбэр орж ирэхэд embedding хийх юм байна. Тэр нь 32,000 үгтэй. Ишээ гаргаад за түрүү ярьжсэн нэг position embedding яг word embedding дараагийн layer дээр орж ирнэ. Бидний нэг position-с орно. Token type гэдэг байгаа юм. Тэгэл ерөнхийдөө normalization гэдэг drop out хийгээд эндээс гарсан үр дүн маань одоо яг encoder руу орж ирнэ гэсэн үг. За encoder маань болохоор эндээс харж байгаа зүйл нь 1 2 гэвчлээ 12 layer-тэй яваа. За энэ дуусчих шиг байна. 12 дахь layer. Attention дээр хэдүүлээ өчтөр lecture дээр сурсан баг. Query key value гэдэг. Тэрний хараас drop out аваад output нь болохоор ерөөсөө нэг dense layer, linear layer ойролцоогоор 7268 хурдлөө яадаг project хийдэг, тусгаж өгдөг. Тэгээд гарсан vertex гарсан тэр feature болохоор бид нэг pool хийж байгаа. Тэрний хараас linear layer аваад тэрийг хамгийн эцэст нь одоо classifier болоо нэг ширхэг линеар layer лөө pass хийчихэж байгаа гэсэн. Тэгээд энэ дээр хамгийн чухал юм нь юу вэ гэхээр биднес юугаа мэдчих хэвээр хідэн ер нь категори руу хөрвүүлэх гэдэг юм бай гэдэг энд define хийж өгч хэвээр тэгвэл энд автоматар ингээд танад ороод ирнэ. Энд дээр нэг юм тодорхой болж байна. Features юм. За тийм. Одоо өнөөдөр хэдүүлээ нэг чиний слайдн дээр өмнө гарснаар бол нэг task model-о сурах гээд ингэ гэж ойлгож болох уу? Яг зөв тийм. Өнөөдөр virtual pre-trained байгаа юм байна тийм өөрө language model-тэй тэр next sentence prediction хийх нь бол бидний аль хэдийн сургаад байж байгаа юм байна. Өнөөдөр л ерөөсөө тэр дээр байгаа нэг classifier layer-ийг сургана гэсэн. Fine tuning хийгээд сургана гэсэн үг шүү дээ, тий. Тий, тий. Гэхдээ мэдээж энэ bert-ийн layer-ууд бол fine tune цог хийцгээ чинь энэ classifier таага. Тэгээ яг янз бүрийн аргууд байгаа л да. Эднээсээ ерөөсөө feature-ийг бол баг, тий. Тий, дүгжэл ерөөсөө feature extractor байдлаар ашиглаж чинь, тий. Тэгэхээр хамаг ордоо. Зүгээр forward pass, backward pass ерөөсөө хийх шаардлага бол чинь гэсэн үг. Тэгээд тий, classifier-с гаралтын ерөөсөө 9 category гэсэн. Тэгэхээр сая нөгөө нэг output dimension 9 гэж байсан, 10 гэж байсан. Тэр нь болохоор энэ classifier layer-ийн output туу эсвэл өмнөх юуных нь уу? Classifier-с гарч ирж байгаа. Тэгэхээр 9-ийн өмнөх нь биднес ерөөсөө нэг л гэж хэлж байгаа шүү дээ. Тэгээ linear layer байгаа. За за архитектурын хувьд бол ерөнхийдөө ойлгомжтой. Lecture-д бас орцсон болов гэж бодоод байна би. За энэ хэсгээр болохоор одоо training arguments гэдэг нэг төрөний туслах функц class дуудаж ирсэн бэ. Энэ бол зөвхөн task-ийн нэр хэдийн epoch явах би зааж өгнө. Тэгээд энэ яг нь default argument одоохондоо бол энийг нэхэ өөрчлөөд хэрэггүй. Гэхдээ яг нь мэдээж сайжруулах энэ төрөл энэ hyper parameter-ыг янз бүрээр өөрчлөөд явж болно. За тэгээд минийх бол өнөөдөртөө бол accuracy яг accuracy байх шаардлагагүй. Гэхдээ зүгээр энгийн байх үднэс accuracy гэдэг өнөөдөр модельийн одоо performance үзүүлэлтэд хэр ажиллаж байна гэдгийг accuracy-гаар хэмжинэ гэж байна. За энэ хэсэг бол нэг чухал биш. Гэхдээ ерөнхийдөө бол prediction хийгээд тэр чинь бол амар ингээд дутхгүй тоног байгаа шүү дээ. Амар өндөр тоног. Тэндээсээ зүгээр л хамгийн ихүүдийг нь одоо өгөөл гэсэн тим метрик байгаа. За энэндээс bert config гэдэг нэг чухал төрөлөөд нэг харцул зүгээр. Тийм тэгэхээр ямар ч байсан label нь бол 9 ширхэг label гэдэг эндээс бас давхар хянах хэрэгтэй. Бус нь бол тийм ерөөхдөө байх хэрэгтэй information-ууд байна. Мэдээлэлүүд. Тэгээ энэ дээр болохоор нэг жоохон сонир харагдаж байгаа нь болохоор энэ Albert tokenizer гэдэг харагдаж байгаа. Яг үүндээ бол энэ зүгээр sentence piece-ийг хэлж байгаа юм. Тийм зүгээр transform library дээр болохоор Albert tokenizer гэдэг байдлаар ороод ирсэн байгаа.
За одоо яг трейнингс гэх юм хэд эхлүүлье. За трейнер дээр бол биднес модель пасс хийх юм байна. Дөрвөн дээр дефин тодорхойлсон аргументуудаа бас хийн. А трейн дата сет нь аль юм бэ гэдгийг тодорхойлж өгнө. А модель үр дүнгээ шалгах тэр датагаа бас зааж өгнө. Тест дата сет токенайзер юм байна. А минометрик ус юм байна гэдгийг тодорхойлоод өгчихөж байгаа. Өмнөх семинарууд дээр бэлгээ бүтээрийн семинар дээр нэг тренинг хийхдээ бүр ингээд for loop бичээд epoch enter нэг бүсчлэн бичиж байгаа юм байна. Тэгэхээр энэ удаа тэрийг илүү гоё илүү амар тийм хамаарчлуулаад өгсөн байгаа тийм. Тийм. Юу нь бол иймэрхүү байдлаар тренинг хийдэг баг. Тэ? Яг нөгөө нэг жоохон хичээл болохоор илүү ойлгомжтой байх үднээс одоо чинь бид нэр accuracy бодох гэж бүх нөгөө нэг loss болон accuracy-ийн хаяг историк бүр нэг Python list дээр хурааж агаад тэрийгээ дараа нь pyplot-оор plot хийж төлсөн маяг. Тэрийг болохоор энд болохоор маш амархнаар юм бэлэн library ашиглаад хийсэн байна шүү. Тэгээд trainings бол юу вэ? Train. Дотроо нөө бүх тэр gradient тооцоол моцоол тэгээд тэр тооцоолоод өгсөн бодоод өгсөн байгаа гэсэн. За тэгээд энийг хэн сурах уу яах вэ? Тэгэхээр за энэ 2 цаг орчим болъё гэж би сурахгүй гэхдээ юу гэдэг нь дөрөв биднес нэг sequence одоо өгүүлбэр 128 одоо үгээр хичээлтэй тий одоо лимитэлсэн байгаа. Тэрийгээ жишээ нь 512 болох бол бүр л удаан болно гэсэн үг. Тэгэхээр 512 тэгээ тэрийгээ дэше трансфер энэ 12 байна 24 layer-аар ингээд pass хийгээд тэрнээсээ гарсныгаа бас хэмжлэн ингээд явна. За би нэг зөвсөч би алитийн модель pre-train хийцэн байгаа. Тэгээд тэр нь болохоор 512 хүртэлх илүү урт sequence дээр сурагдсан байгаа. Тэр модель хэдүүлээ. Яа. Шууд импорт хийгээд сургая. За тэр линк нь болохоор энэ дотор байгаа. Би ийшээ хийцэн байгаа. Google-ийн нэг баг дүүсгээд. За энэ дэс хэдүүлээ тэгээд pre-train модель юу юм шиг харагддаг гэдэг нь бас юунаас нь зармыг нь харъя. Тэгэхээр хамгийн чухал хэсэг бол мэдээж tokenizer. Tokenizer яаж тохируулагдсан trainer enter гэдэг байгаа. Яг үндсэн модель мөн л энэ нь PyTorch модель бин. Тэгэхээр одоо энэс бол энийг л импортлоод inference буюу prediction хийнэ. За бас нэг амархан болгоцсон байгаа хэсэг боллоор энэ pipeline гэдэг нэг концепт байгаа юм. Pipeline бол ерөөсөө одоо дараалалтай би ийм их pipeline бүтээмээр байна гэдэг л хэлж өгнө. Гэхдээ ажилтдаг гэдэг юм шиг. За миний pipeline бол би text classification хийхэд байгаа юм байна. Дараа нь миний модель бол энэ дотор байгаа. Сургасан байгаа модель одоо би сая сургасан байгаа модель хийжсэн тий. Тэр директор л ерөөсөө заагаад өгчүн. За тэгээд configuration бас энэ дотор байгаа модельд толботой гэдгийг заагаад өгчүн. Тэгэл ерөөсөө predict хийхэд бэлэн болчихсон гэсэн. За энэ дээр одоо жишээ нь мэдээний сайт ороод inference prediction хийж үзье. За биднэрт жишээ нь улс төрийн юу байгаа? Категори. Эндээс ямар нэгэн сайт мэдээлэл рүү ороод за би жишээ нь эхний хэд өгүүлбэрийг ингээд авчийн. За энэ өгүүлбэрийг одоо жишээ нь predict хийж үзье. А энэ үгийг өгөхөд label 4 гэж гарч ирж байна. Label 4 гэдэг маань болохоор тэр data set энэ дээр гараад ирчээ.
За улс төр гэдэг те дөрөвдөрх нь. Тэгэхээр ерөөхдөө энэ дээр улс төр гэдэг харуулж байгаа. А 99% confidence одоо итгэлтэйгээр тааж байна. За тийм ерөөхдөө ингээд tutorial маань ингэсгээд ер нь дуусах гэж байна. NLP birds дээр нэгэн high level байгаа болов гэж бодож байна. Ялбархан амруулаа гэд хүмүүс тахын. Сонирхолтой байна. Одоогоор хүмүүсээс асуулт байхгүй байна. Ер нь юу ахаа хамгийн сүүлийн семинар болохоор хүмүүс өмнөх лекц семинаруудаа хийж авсаар байгаад дараа нь үзэх болов гэж бодож байна. Тэгэхээр юу одоо асуулт байхгүй ч гэсэн ер нь групп дээр Facebook групп дээр асуулт байвал асууж болно. Тэгэхээр тухай бүрт нь энэ од маань хариулаад явах бах тий. Аа. Тий болно. За за тэгээд юу ерөөсөө одоо бол Transformers гэдэг library-га хальт харчээ. Тэгэхээр хийх юмнууд бол ер нь л амар их байгаа. Бидний зүгээр ганц хоёрхан таск л ингээд хийхэд ерөөхдөө гайгүй ажиллаж байгаа болж байгаа гэдэг харуулсах юм. Аа. Мэдээж Монгол хэл дээр одоо ганцхан дата сет байгаа. Гэхдээ яг үндэ бол зөндөө дата сетүүд энэ тэнд байдаг. Тэгэхээр хэдүүлээ одоо чинь Hugging Face дээр төвлөрүүлвэл бас зүгээр байгаа юм. Жишээ нь төг ахын Mongolian NLP гэдэг айгу comprehensive юм яг листүүд байгаа. Монгол хэл дээрх бүх NLP-тэй холбоотой юм гэж хэлсэн. Тэрэн дээр энэ 11.11 жишээ нь зэг M&A дата сет байгаа юм. Энийг жишээ нь Transformer руу оруулж ирэх хэрэгтэй. Эндээс гадна өөрч чи ерөө янз бүрийн дата сет байвал бас Transformer руу оруулж ирэх зүгээр. А тийм болохоор бүгдээр ашиглаж чинь гэсэн. За 11.11-ийн хувьд бол эдүүгээс ялгаатай нь болохоор мэдээ биш. Энэ зүгээр л нэг санал хүсэл гомдол болохоор ерөөсөө л нэг юм уу хоёр өгүүлбэрийн дотор. Тэгэхээр яг бизнес файн тюн хийхэд бол айгүй тохиромжтой. Ийм дата сет байгаа. Тэгэд үндсэндээ 5 категоритой. Ямар нэгэн санал хүсэлт гомдол, шүүмжлэл, талархал өргөдөл гэсэн ийм 5 категоритой. Тэгээд ойролцоогоор 80,000 орчим юм юутай. Санал хүсэлт юм уу одоо ийм Rove сичиг дүүлээ. Тэмүр тийм хэмжээт. Тэмүртэй. Би нэг өдөр чингээ хуралдсан. Өглөөнөөс орой болж хуралдсан ч ерөөсөө үг орж ирдэг. Тэгэхээр нэг хил дээр хуралд хийж байгаад нөгөө хөрөө switch хийх гэж бас нэлээм болчих. Тэ. За за нэг team байна. Тэгээд transformers дээр болохоор энэ library дээр ганц хоёр бас нэг task код байгаа. Уул нь биднес яг data set-тэй бүүнөрөө нийлж хагаад ингээд босгоод байвал янз бүрийн гой гой юм хийх боломж байгаа. Санийх шиг ерөөсөө хэдхэн мөр ашиглаад. За дөнгөс саяны биднес хийсэн бол sequence classification буюу ерөөсөө өгүүлбэр ороод ирэхэд ямар нэгэн байдлаар категоричилж өгөх тийм task байна. За энэс бүр сонирхолтой task-уд бол жишээ нь extractive question answer гэдэгтэй. За жишээ нь би им context өгөн хэд хэдэн өгүүлбэр дотор нь хариулт байгаа. А эндээсээ асуулт асуухад надад яг тэр хариултын хэсгийнх нь хэсгийг надад буцаагаад өгдөг. Тэгэхээр чи энэ дээр бол бодит амьдрал дээр л ийм их аппликейшнүүдийг бол зөндөө хийж болно. Автомат одоо шин чатбот юу гэдэг юм те. Зүгээр summarization надад хийж өгдөг. Чимо эсвэл одоо юу гэдэг юм PowerPoint-ийн слайдер баахан контент байлаа гэхэд тэрийг автоматар надад тэндээс хариулт болоод өгдөг юм уу. Ийм гоё таск байгаа. Тэгэхээр энэ дээр угаасаа хийх хэстэн бол хэдүүлээ. Монгол хэл дээр л ийм дата сетийг ер нь босгох хэрэгтэй. Тэгэхээр хэрвээ их сургуульд оюутан байвал хамгийн түрүүнд хийх хэрэгтэй бол ер нь deep learning дээр ч юм уу ер нь аливаа machine learning дээр data set-а босгох том боломжийн хэмжээний data set босгочод иймэрхүү таскуд ерөөсөө архитектурын хувьд бол ерөнхийдөө шийдэгдсэн байгаа. За дараагийнх нь болохоор language model. За энэ хэдийг бол хэдүүлээ мэдчихэж байгаа хэрэгтэй. Mask enter хийх. Text generation бас хийж болно. Биднес Transformer Excel-ыг бас сургацсан text generation хийж үзсэн. Ер нь бол нэлээм бас утга яг бүр яг утгагүй ч гэсэн ер нь бол нэлээм синтаксийн хувьд бол нэлээм боломжтой болж ирт юм байлаа. Тийм. Тэгэхээр text generation dataset бол биднес энэ Vertex сургасан dataset дээрээ сургачих болно. Тэр маань болохоор энд байна. 700 сая үхтэй. Асуулт өснө сая. Тий. Асуучих. За тэгт. Сайн байна уу? Bird ашиглаад classify хийхдээ нэг параграфаас хоёр өөр label-ийг таслаад ялгаж болох уу? Жишээ нэг чамд харагдаж байна. Тийм байна. Ахаа.
Аа за. Тэгэхээр хоёр өөр байж болно. Тэгэхээр энэ task маань жоохон өөр гэсэн. Одоохондоо бол бид нас нэгийг харьцах нэг гэсэн mapping хийгээд байгаа шүү дээ, тийм. Өгүүлбэр орж ирэхэд улс төр юм байна. Гэхдээ одоо чинь энэ асуулт л айгүй гоё асуулт байна. Чинь зарим news article-ууд спортын талаар ярьж байгаа ч гэсэн. За, эдийн засгийн талаар ярьж байгаа ч гэсэн бас улс төртэй холбоотой мэдээлэл дотор нь байж болно шүү дээ, тийм. Тэгэхээр ганцхан зэрийг одоо юу гэдэг нь улс төр ч юм уу эдийн засаг гэдэг англичвал тодорхой хэмжээний дутагдaltaй. Тэгэхээр яг иймэрхүү нэг өгүүлбэр ороод ирэхэд олон категори руу одоо гаргах боломжтой гэх нь болохоор мульти лейбл гэдэг тийм таск байна. Мульти лейбл классификейшн. Тийм. Одоо өөрөөр хэлбэл нэг өгүүлбэрийг олон одоо юу гэдэг нь класс руу харьяалуулж одоо англиулж болно гэсэн. Яг одоо түрүүний хэлсэн жишээ шиг улс төр болон эдийн засаг аль аль нь хамаарахна гэсэн. Bert дээр бол бүрэн боломжтой. Зүгээр сүүлийн classifier layer-эл тэгээд сургах нөө plus function-ийг жоохон өөрчлөх шаардлагатай болж магадгүй. Cross entropy enter баг ажиллаж байгаа. Ер нь бол хэдүүлээ softmax ашиглахаар нэг хамгийн том нэгийг нь л aimer station өргөж гаргаж ирээд та тэрнийхээ оронд өөр нэг юу ашиглах бах тий. Тий, олон ерөө конверт их боломжтой тийм. Ер нь softmax аваад хайчвал болох юм шүүгүй. Хийж үзэх болохоор мэдэхгүй юм байна л та. Тий, яг практик дээр бас ажиллахгүй болох л та. Гэхдээ softmax-аас одоо яг max 2-ыг юм уу тий. Гэхдээ тэр чинь яг буцаа back prop хийхэд ажиллахгүй гэдэг нь асуудал. Тий. За. Дараагийн нэг мульти лейбл хийхгүйгээр параграфа тасдаж авах боломж бий юу гэсэн нэг асуулт байна. Мульти лейбл хийхгүй параграфа тасалж. Яг харьяалагдах лейбл тас бүр ерэн. Тэгэхээр наад чин бол яг болон гэхдээ заавал яг word руу хийхгүйгээр зөвөр л pre processing л нэг тийм task болчиход байна л да. Жишээ нь модельчдэл ерөөсөөр сурхаас өмнө өгүүлбэр аваачаад аль хэдийн за энэ өгүүлбэр бол энэ таг юм байна. Энэ өгүүлбэр нь тэр таг юм байна гэсэн тийм байдлаар тастаад авчиж болно гэсэн. Тэгэл тэрийн модельта провайд хийгээд өгч тээ инпут болгоод. Энэ англихтаа ингээд эсвэл ингэж хэлээд байгаа бол одоо чинь энэ урт ингээд параграфын энэ хэсэг нь улс төртэй хэсгийг яриад байна. Энэ хэсэг нь спорттой хэсгийг нь яриад байгаа байна гэж англихыг хэлж байгаа юм болов уу? Өгүүлбэрийн аль хэсэг нь аль хэсэг рүү одоо юу гэмдэ аль класс руугаа attend хийж юм гэдгийг гэдэг байдлаар зөвлөх боломжтой юу гэж асууж байгаа юм болов уу? Тэг яг аль хэсэг нь гэдэг нь бол ер нь бол зөндөө аргууд байгаа. Гэхдээ одоо юу гэдэг хэдүүлээ яачиж болно шүү дээ. Тэр том параграфа өгүүлбэрүүдэд хуваачилт. Проблем айгүй simplify болгоё те. Өгүүлбэр тус бүртээ категори нь болоод тэгээ тэндээс эхний хэдэн юу ерөөсөө улс төртэй холбоотой бол улс төр гэл тэрийгээ тэр чигээр нь улс төр гэж жишээ тодорч бол. Тэгэхээр заавал тийм проблем амар хэцүү болгоод байх шаардлагагүйгээр зөвөр ингээл хэлбэршүүлээд тиймэрхүү байдлаар сурахчих болно. Тий хариулт болсон болов уу гэж надад чинь. Урт параграф гэсэн үг гинэ. Тий урт параграф. Тий нэг сануулгах зүйл нь болохоор Wordman болохоор бидний чинь pre-trained хийсэн модельлэр 512 одоо тийм sequence дээр ажиллах боломжтой. Тэгээ 512 маань юу гэсэн үг вэ гэхээр нэг 4-с 5 өгүүлбэр зөвсрэл нэг 6-7 байж магадгүй. Тэгэхээр яг параграф нэг догол мөрөн бол чинь. Гэхдээ тэрнээс их болоод ирвэл одоо асуудал үүснэ. Гэхдээ яг хөө тэрэн дээр бас нэг practical тийм одоо хийж болох зүйлсэд байна. Тэр нь болохоор урт өгүүлбэр ороод ирлээ гэхэд 512-ыг нь 512-ыг тасдаж аваад за тэр тэднээс шиг embedding layer pass хийгээд transformer юу явуулаад нэг vector гаргаад ирчихнэ. Гарч ирсэн өгүүлбэр бүрээс гарч ирсэн өгүүлбэрүүдээ дахиад тэрийг concatenate хийгээд дахиад нэг өгүүлбэр болгоод илэрхийлчих болно. За тэгээд нөө CND дээр биднес үзсэн шиг нөө max pool-ийн ч юм уу min pool-ийн ч юм уу те ямар task хийж байгаасаа хамаарат биднес тийм pool-ийн янз бүрийн pool-ийн технологи ашиглаж болно. Тэгэхээр одоо юу гэдэг чинь би NER одоо тухайн өгүүлбэрээс үг тусбарт нь таг хийж байгаа бол одоо жишээ нь юу гэдэг чинь max pool юм бол айгүй сайн ажилтдаг юм уу те. А өгүүлбэрийн ерөнхийдөө утга санаагаар нь бол min pool юм уу хийгээд ер нь бол практик дээр илүү сайн ажилтдаг. 502-оос илүү уртыг яах вэ гэсэн асуулт байна.
Тийм би сая бол ерөөхдөө хариулчлаа. 512-аас урт бол угаасаа лимит тэр нь birthday нэг limitation байгаа. Гэтэ тэрнээс хамаагүй урт одоо янз бүрийн архитектур. За Sinus Pi-гийн нэг судалгааны ажил нэрлэлээ. Яг тэрийг одоо урт sequence-ээр ажиллах тийм боломжтой. Тэр paper-ийн нэг share ивэл бас зүгээр ах тийм. Яг энэ ялангуяа transformer төрлийн модулууд болохоор одоо үртэл нөгөө нэг эд нөгөө нэг анхаарал татаад шинэ судалгаанууд бараг шинэ тутамд гарч ирж байгаа. Тэгээд одоо чинь илүү урт эвэл яах вэ? Тэрийг яаж хийдгүү? Зарим нь одоо чинь сайн баярын судалгаан дээр зарим хэрэггүй хэсэг нь мартич гэдэг юм уу тийм. Янз бүрийн cool approach-ууд сүлд их гарч ирж байгаа. Одоо ч гэсэн бас цаашдаа ч гэсэн шинэ юмуд гарч ирэх бах тий. Тэгээд 500-аас уртыг яг одоо өнөөдрийн чинь семинарыг ашиглаад бол тэг түрүүний хэлсэнчлэн урт өгүүлбэрээ 500-512-оор хуваагаад тэгээд тэднийшээ нийлүүлж хагаад нэг векторээр илэрхийлэх тийм боломж байна. Тэр нь бол зөвхөн 512 таснаас мэдээж арай боломж ажилтна. За за тийм тэгээд өөр чи named entity recognition гэсэн task байгаа. А энэ болохоор өгүүлбэр ороод ирлээ гэхэд эндээс чухал хэсгүүдийг нь одоо жишээ нь Hagen Face is a company based in New York City гэсэн байгаа. New York City гэдэг нь болохоор одоо жишээ нь байшлыг зааж байгаа мэдээлэлтэй өгүүлбэрээс. А Hagen Face INC гэхэлэр жишээ нь байгууллага гэдэг тийм. Тэгэхээр organization гэж таньж ирж байгаа. Гэхмэчлээ өөрөөр хэлбэл ерөнхийдөө task нь юу вэ гэхэлэр тухайн өгүүлбэрээс хамгийн чухал мэдээллүүдийг тасдаг авах юм. Тэгээ энийг янз бүрийн аппликейшн бас ашиглаж болно тийм. Яг бодит амьдрал дээр бол за тийм. Тэгээд ер нь бол тийм түрүүн хэлжсэн поинтаа үргэлжлүүлэхэд их сургуулийн оюутан тэгээд химэл оюуны чиглэлээр сонирхол сурж байгаа ч юм уу хэрвээ судалгаа хийдэг бол багштай дөнгөж нэгдүгээр курсын оюутан ч байсан болно тийм. Багштай дата сет хийдүүлээ бүрдүүлээ. Монгол их хэл дээр юм хөө янз бүрийн гой гой таскуд байд юм байна гэд ер нь овол их зүгээр шүү гэж хэлмээр байна. Тэг. Translation тийм монгол дээр чинь translation бол одоо жишээ нь нэлээ асуудалтай байгаа шүү дээ тийм. Google бол яг окей ажилладаг. Гэхдээ яг бидний сов нэмрээ бас оруулах их зүгээр. За дараагийнх нь болохоор ерөөсө нэг 5 минут болох байх. Би юу нөө өчтөр бас selection дээр орсон байх. Wave to wake гэд тийм. Тэгэхээр ерөнхий санаа нь болохоор юу вэ гэхээр за task man одоо жишээ нүгдэх чинь за миний бичиг айгу муухай шүү. Гэтэ эндээс нэг ойлгох толуу. За намайг их болдог. Би бол mask улсын иргэн гэдэг. Тэгэхээр модельээ сурахтаа одоо transformer-ыг сурахтаа ийм task л үүсэж байгаа гэсэн үг. Эний хариултыг нь бол угаасаа мэдж байгаа. Биднес энэ текст бол интернетээс энэ юунаас энэ ингээд цуглуулсан тий. Тэгээд ийм байдлаар юусе өгүүлбэрээд бэлдээл юусе модельд өгч байгаа гэсэн үг. Тэгэл модель үүнээс сурч байгаа гэсэн үг. За яг адилхан одоо аргыг энэ бол текст тий. Жишээ нь за зураг байж болж байгаа юм. Өөрчн аудио. За аудиог чин дуу. Тийм зургийн дараа айгүй ингийн. Баах ингээд зургнууд авчлаа гэхэд хоёр хоёроор нь харьцуулаад нэг контрастив лэрн гэж ярьдаг. Энэ хоёр зураг ер нь адилхан байна уу үгүй гэдэг л үршээ гаргаж байгаа юм таск хийчихэж байгаа гэсэн. Тэгэхээр ийм unlabeled ийм хөө дата сетүүд бол зөндөө олтон тий. Зурган дээр ч тэр текст дээр ч тэр одоо хариуг өгсө. Дуун дээр яадаг вэ гэхээр за ингээд нэг дууны долгион байлаа гэхэд биднес яг энэ борт дээр ашигласан нэг аргачлал ашиглаж байгаа гэсэн. Ойн өслөлч. Долгион ороод ирлээ. Тэрийг мэдээч вектор энэ төрлөө шилжүүлж байгаа. Гэхдээ энэ дээр зөвхөн хай левел байдлаар чи.
яг энэ хэсгийг нь тасдаж яваач юм уу. Тэгэхээр task нь юу вэ гэхээр энэ өгүүлбэр ороод ирлээ. Аа энэ нь болохоор training хэсэг нь болчихно. Өчлөөр энэ label одоо хариулт нэгс үү, тэ. За хоёрдугаар хэсэг нь бол ерөөсөө training гэдэг. Тэгэхээр яг адилхан юм санааг бол ерөөсөө дуу байна уу, зураг байна уу, текст байна уу бүгдэн дээр нь ашиглаж болно. Wave to work гэхэлээр яг тийм аргачлалыг ашигласан байгаа. Тэгээд зин дээр дөрвөн архитектур нь нэлээ. За тийм архитектур нь ерөөсөө юм аудио ороод ирлээ. Тэрийг 2 CNN-ээр дамжуулаад encoding хийчихнэ. Тэгэхээр encoding-оос ерөөсөө дахиад нэг vector гарч ирнэ. Тэр vector дээр дахиад юу сурагчж байгаа? Transformer mask гэдэг тодорхой хэсгийг нь. Тэгэл ерөөсөө энэ contrastive loss ашиглаад эдгээр өгүүлбэрүүд нь яг өрүүлсэн эсвэл мөн үгүй юу гэдгийг л хийчихнэ. Тэгэхээр өөрөөр хэлбэл биднес бас ийм модель бол ямар ч training data set-гээр зүгээр аудионы цуглуулаг байхад л ерөөсөө модель сурах боломжтой болчихж байгаа гэсэн үг. Тэгээд тэр нь болохоор контекст нэлээн одоо утгыг бол нэлээн гайгүй боломжтой ойлгодог одоо юу гэдэг хэлийг бол тодорхой хэмжээнд mapping vector space дээр гоё айтар хэлэр хэлж болж байгаа гэсэн үг. За, wife to work яг айтхан энэ шиг хэрэгцээтэй transformers data set гэсэн library-н дээр татаж авна. Нэг юм сонирхоод асуухад одоо чинь үг болголт их нэгэн tokenize гэдэг одоо тодорхой нэг утгатай хэсгээр нэгээд tokenize хийдэг ч юм уу тийм юм хийж байгаа шүү дээ. Дууны аудиогийн хувьд болохоор яа гэм бол зүгээр яг fixed тодорхой урттай хэсгээр нь ингэж тасалж CNN-ээр оруулаад байгаа юм болов уу? Эсвэл бас нэгтэй нэг жоохон чимээгүй болсон хэсгээр нь ч гэдэг юм уу тэгж тасалдаг тийм нэг арга маг байх юм болов уу? Тий, арга байгаа. Бид нэс ерөөхдөө бол дууг бол таслаад 25 мс энэ wave to wake хувьд бол тийм байх тий 25 мс. Тэгээс орж ирлээ өгүүлбэр тэрийг бол ийм олон юм жижиг хэсэг хуваагаад тэгээд тэрийг трансформерд өгчихэж байгаа юм. 25 мс гэдэг тогтмол урттай уртаар нь хуваана гэсэн үг тий. Тий, тий. Тий, тэгэл ерөөсөө трансформерлоо ерөөсөө орчиж байгаа. А энэ дээр гэхдээ тий яг нөгөө текст дээр ашигладаг шиг маск хийчихэж байгаа тий. А тэгээд трансформерээс гарсан юм болохоор энэ контрастив таск л хүчлээ. За, бас нэг ганц хоёр хэрэгцээтэй library-нууд. Тэгээ. Тотон тонны сантай холбоотой. Супросо дорч аудиод тэрвэ. Тэгээд энэ болохоор ерөөсөө төгөө ахын юм дээр сурсан модель төр байгаа. Hugging Face дээр ороод модель гэж ороод Mongolian гэж бичээд Wave to Wake-ийн олон хэл дээрх юу модель. Тэгтээ Mongolian Монгол хэл дээр яасан? Fine tune нисэн. За тэгээд fine tune болохоор энэ common voice гэдэг энийг ер нь нэлээд дөрөх хэрэгтэй баг. Тэгтээ яг модель сургаж дуусны дараа үзүүлье. Тэг ингээд код нь бэлэн байгаа болохоор ер нь бүх кредит нь төг авах их. Тэг би бол энэ дээр ерөөсө copy paste хийснээр өөр юм хийгээгөө. За, модель бол ойролцоогоор та модель энэ дээр launch оруулаад гэрий. Төрний нөгөө tokenizer гэдгийн оронд мэдээж энэ дуу болохоор тийм дууга ямар нэгэн байдлаар процесс хийх тийм хэсэг. Аа тэгээд модель.
За, Vavtovak-ийн ерөнхий архитектурыг ингээ харчиж болно. Чин бүр амар том байдаг. 24 орчим байдаг хаа. Эхлээд feature extractor гэж байгаа нь. Тэгэхээр баахан convolution layer-ууд байна. Тэгээд тэрнийхээ дараа projection хийсэн гэдэг нь layer. Тэгээд үндсэн layer-ууд маань хаанаас эхэлж байна? Аа, эндээс эхэлж байна тийм. Ингээд 24 layer-тэй байна. Тийм, тэгэл сүүлийн layer нь л linear layer. За энэ дээр хэдүүлээ Монгол data set-д татаж авъя. Монгол Mozilla-гийн Common Voice гэдэг хүмүүс дууга одоо юу гэдэг нь текстийг уншаад дууга donate одоо donate өгөх тийм боломжтой юу байгаа? Вебсайт байгаа. Ийм нээлттэй хэм бүхэнд. Аа Монгол хэл дээр одоо ойролцоогоор хэд орчин байгаа юм л доо. Тэгээд Common Voice за вебсайт руу ороод үзэл монгол хэлгээд тий монгол хэлээ сонгоч нь. За тий энэ дээр ойролцоогоор дөх гох шин тий. За энэ дээр донейтэ гэж хэлэхэд таарах юм болов. Аа тий монгол хэлнэ болохоор ойролцоогоор одоохондоо ерөөсө 460 дөрхөн мегабайт. Тэгэхээр энэ яг ямарч модель сурахад бол нэг тийм хангалттай тоо биш. Тэгээ ерөөхдөө нэг 17 цаг орчим байгаа юм байна. 376 өөр хүмүүсээс орж ирсэн дуу хоолой байгаа юм байна. Тэгээд ир юм ойролцоо байна. Тэгээд янз бүрийн насны ангил байвал бас зүгээр. Гэхдээ энэ дээр болохоор бас боломж юм тий. 40-с дээш насныхын үйл нэлээд бага байна. За мэдээлэл маань уншицсан байна. Энд дээр нэг тест өгүүлбэр өгөөд, хоёр өгүүлбэр өгөөд тэрийг хэрхэн тааж байгааг нь үзье. Тэгэхээр би аудио дата өгсөн, тэрийг конверт хийгээд вектор болгосон. Тооны зөвлөлөг. Тийм. Тэгэхээр 50 эдэн одоо 400 эдэн мегабайт төр бол бас яг боломж юм. Тэгээд одоо энэ дээр болохоор нөгөө юу нөгцсөн байгаа. Word error rate гэж ярьт энэ да. Одоо чинь хэдэн үг орж ирэхэд тэрнээс нь яг хэдийг нь зөв тааж ялсан нэг тийм метрик. Гэтэ жоохон цаашлаад ярил хэдийг нь солилчвал болохоор байна. Хэдийг нь яг delete одоо устгуул бас болохоор байна гэх мэтлээ. Хэдийд юм нэг ашиглаж байгаа гарч ирдэг үзүүлэлт. Тэгээд ерөнхийдөө болохоор 42% гэдэг нь одоо чинь 100 үг ороод ирлээ гэхэд 100 үг хэллээ гэхэд тэрний 42% таньж ин гэсэн. 42 үг ин тиймэрхүү нэг модель байгаа. За хэдүүлээ өөртөө нэг юм яриад тестэлж үзье. Voice бичээд шууд явуулж үзье. За сайн байцгаана уу? Намайг Инх Болт гэдэг. Цоны сургалтанд тавтай морил. За 10 орчим секундын бичлэгээ би явуулцлаа. Дуун сонсогдож байна уу? За намайг Инх Болт гэдэг яаж вэ? Цоны гэдэг цоны сургалтанд тавтай морил. Бас яг боломж юм тий. Тэгэхээр мэдээж бол энийг шууд одоо юу гэдэг ямар нэг аппликейшн болгоод үзье юм уу зэ ч гэдэг юм хэрэглээнд ашиглавал хэцүү. Тэгэхээр хамгийн том контрибьюшн одоо юу ээж болох вэ гэхээр энэ дата сет маань болохоор монгол хэл дээрх дата сет Common Voice-с орж ирж байгаа. Тэгэхээр та бүхэн яах боломжтой гэхээр Common Voice руу ороод монгол хэлээ сонгоод бүртгүүлээд хувь нэмэр оруулахтай дарна. Одоо чинь энэ дээр ярих гэж дарахад дата сет нь аль хэдийн байгаа. Энэ өгүүлбэрийг уншаад одоо энэ микрофоны тэмдэгтээр дараад өдөрт нэг тавыг хийгээд дахад ерөөсөө
туслыг хураавал далаа гэдэг шиг ерөөсөө data set мэн дорхно ангид хэсэд ирнэ. Тэгээд модель мэн нэлээд сайн ажилладаг модель тоолно. Тэгэхээр бүгдэнд нь win win юм situation боломж үүснэ. Тэг юм тэгэхээр common voice дээр voice contribute хийгэрэй гэж хүсмээр байна. За тэгээд ерөөхдөө өнөөдөр миний ярих төс маань семинар маань ерөөхдөө ингээд дуусчихэнт. Би энэ хоёр collab notebook дээр group дээрээ дараа нь share чинь. За тэгээд анхаарал тавьсан баярлалаа. Асуулт байвал асууж болно. За их сонирхолтой семинар болж өнгөрлөө. Бодит амьдрал дээр шууд нөгөө бидний өдөр тутмын амьдрал хэрэг болж болохоор зүйлийг туршиж үзлээ штэ тэ хэдүүл өмнө л дандаа нөгөө нэг харцангуй онл тал руугаа нэг хийж үзчихсэн бол энэ удаа шууд амьдрал дээр бараг шууд бизнес сэтгэлгээтэй хүмүүс бол бизнестээ аваад хэрэгж үлчиж болохоор санаанд тийг бас бүр ингээд код орно хийж үзүүллээ. Тэгээд энэ удаатаа баярлалаа. Одоогор асуулт арай орж ирээгүй л байна. Аа за тэгвэл хоёлаа ингэсгээд тий ер нь өндөрлөхүүдээ тий дараа нь үзсэн хүмүүс асуулт байвал групп дээр фэйсбүүк групп дээр за тий би чадхаараа болж өгөл хариуллаад явна. За баярлалаа. Ингээд дуусгах удаа. За тий баярлалаа. Хосдос.